Ятгах тусам нэгтэл. Орчин үеийн аж үйлдвэрийн хувьсгалын гол зам нь та бидний сайн мэдэх мэдээллийн технологи финтек юм. Энэхүү технологийн дэвшлиг даган илүү бүтээмжтэй, хүртээмжтэй, хэрэглэгч төвтэй бүтээгдэхүүн үйлчлэгийг харилцагчд хүргэх цахим шилжилтийг Монгол улсад банкны салбар төвчлэн хэрэгжүүлж ирлээ. Дээрх цахим шилжилтийн үр дүнд харилцагч банкны үйлчлэгийг илүү хялбар, шуурхай авах боломж үүдгэн хэрээр харилцагч танд өөрийн санхүүгийн нууцлаа хамгаалах өндөр хариуцлага хамт ирж байгаа юм аа. Иймд харилцагч та цахим орчинд өөрийнхөө болоод ойр дотны хүмүүсээ эрслээ сэргийлж дараах 5 зүйлийг хэвшил болгоорой. Ятгах тусам нэгтэл. Та өөрийн хувийн мэдээллийг цахим орчинд нийтлэхгүй, бусдад хуваалцахгүй байх. Цахим харилцааны сувгаар хэн нэгэн танаас мөнгө зээлхийг хүссэн тохиолдолд заавал утсаар холбогдсон баталгаажуулах шаардлагатай байна. Таны утсанд мессежээр ирэх аливаа код нэг удаагийн нууц үе бусдад дамжуулахгүй байх шаардлагатай. Гадаад явахдаа өндөр нууц бүхий олон улсын EMV чиптэй карт авч явахыг зөвлөж байна. Мөн төрийн банкны хувьд цахим үйлчлэл болох Гэлс банк үйлчлэгэн давхар нууц бүхий 3 асуулт хариулттай. Иймээс уг асуултаа бусад хүн хялбархан хариулж чадхааргүй бүртгүүлж чадвал та цахим эрслээс урьдсан сэргийлэх боломжтой. Та бүхэн цахим эрслээс хамтдаа сэргийлцгээе. Ятгах тусам нэгтэл.